гэдэг энэ ДЖ тэгж зориултаар нь одоо яаж ашиглах вэ? Яг нэрэндээ энд багзаал барих хөрөнгө нь байна уу? Байхгүй. Вагзал тэртээ тэргөө одоо хот төлөвлөлт нь хотоо ер захт барина гэсэн байж байна. Өнөөдөр энэ газрыг 1000 м квадрат газрын SGB юу гэдэг компани гаргаад өгсөн юм захирамж нь. Энэ намаг тий намаг тэр компани бас сулч танах энэ газраас зайлгээд ингээд шүүхтээд. Энэ яг төмөр замын газар муу юм уу? Нэг бол би төмөр зам нь өөрөө эзэмших эрхгүй байж байгаад надаас ингэж их хэмжээний төрөөс шамшигдулж өгсөн юм. Энэ одоо аж ахуйн иргэн байна уу? Энд одоо 300 гот хүн байж байна.